Нарны аймгийн 4 дахь гариг 2 сартай, жилийн 4 улиралтай, хөрсөн давхрахтай. Жилийн дундаж температур нь хасах 63 хэм. Нэг жилд нарыг тойрох хугацаа 687 хоног. Дадах хүч нь дэлхийгээс 63%-аар бага. Нарнаас 229 сая км-ийн зайтай. Оргийн градус нь 6792 км буюу хэмжээ нь эх дэлхийгээс 2 дахин бага. Хүн ам 100 мянга. Марс гариг. Сайн бацхан үзэгчтэй хөтлөгч Идрод байна. Сансрын аялал жуулчлал гэдэг зүйл бид бүхний яг л Хонконг, Макао нисдэг шиг энгийн ойрхон зүйл болоод байна. Саяхан 2 кг ачааг сансарт гаргадаг байсан зардлаар бүтэн хүн өнөөдөр сансарт аялж болж байна. Энэ бүхэн зөвхөн сансрын аялал жуулчлалаар зогсохгүй, өөр гариглуу хүн төрөлхтнийг нүүлгэх, тэнд хот сөөрөн барих талаар дэлхийн том компаниуд, засгийн газрууд хамтран төлөвлөгөө боловсруулан ажиллаад эхэлсэн байна. 2001 онд Америкийн бизнесмен Денис Тито $20 сая төлж Оросын холбооны улсын сансрын Союз ТМ-32 хөлгөөр сансарт аялсан анхны жуулчин боллоо. За энэ бол цэцэг дөрж асуусан асуултын хариу. Уул ус цэцэг навч чинь юугаар бүтсэн юм бэ гэнгүүт энэ бол ферм 2O3 гэдэг нэртэй шороо. Марс гаригийн шороо. Марс V. Сансрын аялал жуулчлал, Марсын колоничлалын төлөө дэлхийн гүрнүүд, том бизнесүүд технологиороо ширүүн өрсөлдөж, хөрөнгө оруулалтаараа уралдаж байна. Энэ давалгаанд монголчууд хэрхэн оролцох вэ? Магадгүй хамгийн чухал асуулт бол монголчууд дэлхийд юуг өгч чадах вэ? 5 дугаар хувьсгал буюу сансрын хувьсгал одоо эхэлж байна. Бид нар гараан дээр нь өрсөлдөх боломж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ажил дүрийн давалгаанд ямар зав тавих вэ гэдэг асуулт байна. Тэр давалгаанд тавьж байгаа зав бол энэ Марс V төсөл байхгүй. Цагаан ордонд манай төсөл Трампд танилцуулагдана гэдэг чинь гайхамшигтай үйл явдал байхгүй юу? Америкийн тэрийн тэргүүн танилцуулагдаад тэр өдрөө манай энэ төсөл NASA монголчууд хэдийгээр жирийн Америкчуудын хувьд NASA гэдэг бол алс хулын мөрөөдөл шүү дээ. Тэрний удирдлагын багийн түвшинд нь танилцуулагдсан. Төд бодлогоо хой төршийн маань төрийн тэргүүнд Путин ерөнхийлөгчд танилцуулагдлаа. Төд бодлогоо Энэхүү ерөнхий сайдад танилцуулагдлаа. Манай багаас нэлээд олон хүмүүс бас Бангалор гэж Энэхүүгийн одоо цахиурын хүндэд очиж төслөө. Энэхүү гэдэг чинь өөрөө технологийн ямар орн бэлээ? Топ эрдэмтэд нь танилцууллаа. Тэгээд тэр хоёр том байгууллага байгаа л да. MIPAC гэж Mars Exploration Program Analysis Group гэж. Нөгөөх нь болох юм бол International Mars Exploration Working Group гэж. Энэ байгууллагуудад манай төсөл иж бүрнээрээ танилцуулагдлаа. Дэлхийн яг энэ Марс судлалын шинжлэх ухааны тэргүүлэх эрдэмтдтэй бид нэр энэ видео конференц хийж заримтай нь бичлэн уулзаж төслөө танилцууллаа. Ladies and gentlemen, this is С.Эрдэнэболд from Mongolian Ulaanbaatar and the Mongolian Space Agency, and thank you very much for giving this wonderful moment. And okay, first of all, our motto word is Mars for everyone. And what is Mars V? It's a project to establish the International Center for Science and Technology and Innovation
that consists of Mars Comprehensive Training Academy, Space Exploration and Development Free Zone and Satellite City for Tourism. Тэдний хэлж байгаа үг бол ямар гайхалтай төсөл вэ? Шинжилгээний хувьд бол бүгд төлөөлөмжөрч байна. Харин яаж энийг ингэж хэлбэржүүлэх үү, хамтрах уу, хүндрэлтний төлөө яаж энийг ингэж зөв өнцгөөс нь хөгжүүлэх үү гэдэг дээр ямар ч улс орон тогтолцооноос үл хамаарч нэгдэж байна. Mars V гэж ямар утгатай юм бэ гэж. V гэдэг нь Victory гэсэн үг, ялалт, амжилт гэсэн үг. Нөгөө талаа болох юм бол V гэдэг нь vision буюу алсын хараа гэсэн утгатай үг. Гурав дахь нь V гэдэг нь Ромбор 5.5 буюу энэ бол 5 дугаар үеийн хувьсгал, технологийн хувьсгал гэсэн бэлэгдэл юм. Тэм учраас бол Mars V төсөл бол хүн бүрд Mars буюу Mars for everyone гэж хэлээд шүү дээ. Хүн бүрд Марсын боломжийг өгөх дэлхий дээрх хамгийн том яхна төсөл байх болно. Монголд айгүй олон юм байдаг. Бид нар зүгээр юу байгаагаа олж харах хэрэгтэй. Тэгээ юу хүсэж байгаа хоёроо л мэдэх хэрэгтэй. Одоо 1989 оноос хойш ер нь бол энэ сансар огторгон тухай маш их сонирхдаг байсан. Тэгэд 2018 оны 11 сараас нь эхлээд ер нь энэ одоо Марсын сүүлийн үеийн судалгаануудыг нэлээд шинтэй ингээд сонирхож байтал одоо Марсын сүүлийн үед одоо ирүүлсэн хэмэл дагуулаар ирүүлсэн зургнуудыг аваад үзсэн чинь Монголын говьтай аягүй төстэй санагдахгүй. Тэгээд нэг сар гарны хугацаанд бол яг ингээд ер нь энэ Монголын говь Марстай ер нь ойролцоо юм байна. Хэрвээ аналог төв буюу одоо энэ бэлтгэх сургуулийн баазыг Монголын говьд байгуулвал ер нь боломж байдаг юм уу үгүй юу гэсэн байдлаар судалгаа хийж эхэлсэн. Одоогоос 100 жилийн өмнө Америкийн нэрт эрдэмтэн Рой Чапман Эндрюсаар удирдуулсан баг Монголын говьд үлэг гүрүүлийн талаарх гайхамшигт нээлтүүдийг хийж байсан билээ. Төв Азийн гүндэх говь нутаг нууцлаг бас сүрлэг. Бид бүхэн үлэг гүрүүл өнөөдрийн том ордуудаасаа илүү өөр зүйлээр дэлхийд говь нутгаа дахин танилцуулах боломж байна. Монголын говь нь дэлхийн хүйтэн цөлүүдээс газар нутгийн хэмжээгээр нэгдүгээртэй. Температурын хэлбэлзэл хамгийн өндөр. Хүн ам болон агаарын хил сэрэг. Хөрсний бүтэц Марс гарагтай хамгийн төстэй. Салхины хурд 40 м/с илүү. Цөлд усчийг хэд хомс, хуурай халуун, салхи ихтэй байдаг учраас өв сургамал тун сэрэг төдийгүй тачир намхан ургадаг. Нартай өдрийн тоо жилд 355-аас 360 хоног учраа нарны эрчим хүч ашиглах боломжтой. Хур тундас маш бага. Жилд дунд 39-өөс 65 мм хур тундас унана. Яагаад тэгэхээр Марс бол хасах 120 градус сүрдэг, нэмэх 30 градус сүрдэг, улаан, ямар ч ургамал байхгүй, тэгээд хуурай уур амьсгалтай, илсэн цөлөрхөг ийм гариг. Тэгвэл тэр дэлхий дээр хаана ажиллах вэ гэхээр Монголын говь тэрнтэй хамгийн одоо адилхан уур амьсгалын нөхцөл байдалтай ийм газар болж хувирч байгаа. Тэгэхээр манай энэ говийн бүс нутагт бол бидний тэр хит гандуу цөл, жинхэнэ цөл, хэрж үзэл гэсэн гурван тэр экосистем байж байгаа. Тэгэхээр бас мөн ингээд энэ бүс нутгаас шүүгээд үзэхээр ийм цөл экосистем маань бид нар хамгийн давуу тал болж байгаа. Тэгвэл энэ гурван цөл нутагт маань яг энэ төслийн утгаснаа тохирох газар байна уу гэвэл бүгд тохирч байгаа. Энэ үнэхээр гайхамшигтай. Саяны хойшоо явснаас чи маань хэдэн бид дахин илүү байна. Болгоостой. Марс V төслийг хэрэгжүүлэхэд Монгол улсын давуу талууд нь газар зүй, уур амьсгалын хувьд эрс тэс, хуурай орчин нөхцөл, Марстай ижил төстэй гадрахтай, хүн амын сууршил сэрэг, дэлхийн сэргээгдэх эрчим хүчний нөөцийн 3-1 хэмжээний нөөцтэй. Олон улсын харилцааны хувьд гадаад улсуудад нээлттэй, чөлөөт эдийн засгийн бодлоготой. Марс V төслийг хэрэгжихэд эрх зүйн таатай орчин бүрдсэн. Сансар судлалаар хамгийн их хөгжилж байгаа орнууд бол яхаарахгүй Америк, Хятад, Орос улсууд байгаа. За өмнөөс дурдах юм бол Virgin Galactic гэдэг Ричард Брэнсон гэдэг бизнесмен байна. За Blue Origin гэдэг Jeff Bezos гэдэг Amazon-ы үүсгэн байгуулагч байна. За та бүхэн бас мэдж байгаа Elon Musk байж байна. Энэ хүмүүс маань одоо дэлхийн тэр бүмтний жагсаалтанд топ 50-д орж идэг ийм том бизнесмэнүүд.
Энэ хүмүүс өөрсдийн бас хүсэл сонирхлоосоо мөн бас дэлхийд бас нэрээ үлдээх том амбициасаа болж энэ төсөлд орж ирсэн. Бүр сансрын огторгууд хүмүүсийг нисгэхээр аль жавчлалын бүс рүү явуулахаар бэлдэж байгаа. Virgin Galactic бол харьцангуй цөөн минутын сансрын аяллыг 10 хүртэлх минутын сансрын аяллыг жингүүдлийг хүнд мэдрүүлэхээр маш бага өртөгтэйгээр $250,000 санал болгоод одоогийн байдлаар 670 хүн нийт $80 сая тушаагаад бүртгүүлсэн байж байна. За хамгийн сүүлийн мэдээлэлээр энд бас Монгол хүн ч гэсэн энэ 670 хүний дунд бас орцсон байж гэн гэж мэдээлэл авлаа. Марс гарагийн аялал бол дэлхийн иргэдэд бол маш том сорилт байх болно. Энэхүү сорилтыг амжилттай даван туулах, улмаар Марсын аялагчид болоход Марс төслийн актив мөрөөдлийн гүүр нь олно. Нэгдүгürt бол зардал хэм хэмжээгаа, хоёрдугаарт бол цаг хугацаа хэмнэдэг. Манай энэ төсөл ч гэсэн яг тийм зүйлийг бол хүндрэлтэнд бас өгөх болов гэж байна. Марс руу очих цаг хугацаа илүү богиносч, өшөө дээрээс нь илүү эрсдэлгүй очих, хям зардлаар очих боломжуудыг нээж өгөх болов гэж бодож байна. Дэлхийн сансар судлалын судалгаа, шинжилгээ дараагийн үе шатанда шилжихэд нь бол асар үнэтэй хөв нэмийг оруулах ийм том мега төсөл гэж харж байгаа. Магадгүй Монголд сул тал гэж харагддаг байсан юмыг илүү давуу тал болгож тэрийг нөөц болгож тэгээд орчныг бүрдүүлээ. Тэгээд хоорондын одоо харилцаа зохион байгуулалт юмыг хий гэсэн санаа нь өөрөө энэ төслийг айгу боломжтой юу гэдэг үндэслэлтэй байх тийм суурийг бүрдүүлж байна гэж харж байна л да. Монгол залуучууд, монгол хүн олон улсын иргэн, дэлхийн иргэний хувьд энэ дэлхийн төсөл, сансрын төсөлд оролцох ёстой. Ганц хоёр хүний асуудал биш. Манай монгол залуусыг нэгэн зорилгот нэгтгэж байгаа. Бидний хувьд бол өөрийн одоо энэ байгаль цагуурын одоо давтагдшгүй тийм болцоог, Марстай адилхан болцоог ашиглаад өөрийн энэ газар нутгийнхаа тэр онцлог даваа талыг ашиглаад тийш хүмүүсийг бэлтгэх төвийг байгуулах хэрэгтэй. Хүний бэлдэж байгаа гэсэн үг байна. Тэгэхээр бид нар одоо энэ 35 онд хүнтэй хөлөх хөөрөх гээд байгаа тэр сансрын Марс руу явуулах гэж байгаа тэр даалгаврын хамгийн чухал даалгавар нь бол хүний амьд байх. Жишээлбэл энэ Марс төслийн хүрээнд судалгаа, шинжлэх ухаан, эрдэм судалгааны, эрдэм шинжилгээний ажил өрнөх ийм боломжтой. Тэгэхээр дэлхийн болон Монголын одоо шилдэг мэрэгжилтнүүдийг төвлөрүүлэх ийм төв байж болох асар өргөн боломжтой байна тийм ээ. Тэгэхээр дэлхий дээр байгаа Марс бол Монголын говь юм а гэдэг бол манай хамгийн том концепц. Одоо дэлхийн одоо өндөр түвшний мэрэгжилтнүүд Монгол улсад ирж очдог, монгол залуучууд тэдгээрээс суралцдаг, харилцан туршлагаа солилцдог ийм одоо цахиурын хөндий гэдэг шиг одоо огторгон Марсын сансрын хөндий байж болохоор ингэж харагдаж байгаа юм л та. За энэ төслийг яг ингэж ойлгомжтой байх үүднээс төсөөлөд үзээ л та тий. Бидний хар эргийн кино ч юм уу эсвэл юм шинжлэх ухааны зөвлөлт кино үзэнгүүт өөр гариг дээр дэлхийг дүрслэн нэг өрөөнд орж хүмүүс амардаг штэ ингээл усан үзэмтэй эсвэл гол горих урсан загас магастай шуутай тэм өрөөнд эсвэл хар гаргийн хөлөг дотор ч юм уу тийм одоо бидний сансрын аялалцуулж хийж байгаа зөвлөлт кинонууд дээр нэг тийм өрөө эдгээр туснаа гаргацсан байдаг тийм. Яг тэрнтэй адилхан бид нар бол нарыг тойрж явж байгаа 3 дахь гариг дээр амьдарч байгаа аялагчид гэхгүй сансраар аялж байгаа аялагчид. Тэгвэл 4 дахь гаргийг төсөөлж тэр ингээд 4 дахь гаргийг 3 дахь гариг дээр яаж бий болох уу гэдэг энэ зүйлийг л бид нэр бүтээх гэж явж байгаа төсөл гэхгүй. Тэгээ бидэд бол харин яг одоо газар зүй геополитикийн ч гэдэг юм уу эсвэл бол нөхцөл байдал ийм шинжилгээнд дээрээс ер нь Монгол байж болох юм аа гэж. За тэгээ явж 3 4 газар явж үзсэн. Үнэхээр одоо яг нөгөө бидний зураг дээр кинон дээр хардаг шиг ч юм уу төсөөлд байдаг шиг яг үнэхээр яг л юм одоо өөр гариг дээр ирсэн юм шиг. Тийм бол цөл бол Монголд байгаа юм. Бид нар агаарын хил сэрэг хүн амын нэгтшил баг төртөөгөө ойрхон ажиллах бололцоотой дээрс нь хоёр хөрштэйг ив найрамдалтай харилцаатай тий тэгээд нейтрал зон аль ч улс манайхыг технологийн хулгайч гэж үздэггүй өрсөлдөгч гэж үздэггүй учраас яг энэ
Марс төслийг хийхэд аль ч орон манах руу хөрөнгө оруулалт хийх боломжтой болж байгаа. Марс V бол маш тодорхой төсөл юм. Юу хийх, хизээ хийх, яаж хийхээ монголчууд ийхүү тодорхойлж байна. Марс V төслийн хүрээнд сансрын судалгаа хөгжүүлэлтийн академиг нээж Марс гарагтай төсөөтэй орчин нөхцөлийг бүрдүүлж тэнд очих хүсэлтэй хүмүүсийг сургуулиулах, дадлагжуулах, бэлтгэх цогцлбор байгуулна. Сансрын судалгаа хөгжүүлэлтийн чөлөөт бүс. Тус чөлөөт бүс нь олон улсын сансрын технологийн гарааны бизнесүүдийн шинэ технологион турших талбар юм. Туршилтын үр дүнгийн худалдаалах платформ. Сансрын технологи хөгжүүлэлтийн шаардлагатай ханган нийлүүлэлтийн нэгдсэн сүлжээг бий болгох олон давуу талтай. Дагуул хот. Дэлхийд цоо шин мэдрэмж төрүүлэх сансрын технологид суурилсан хот бий болгосноор сансрын туршлага хуримтлуулах, суралцах, шинжлэх ухаан тань мэдхүйн сорилт дагуулсан аялал жуулчлал хөгжүүлэх, сонирхогч додод зориулсан сансрын дэд бүтэц бүхий хөтөлбөр санал болгох юм. Бидэрт юм байгаа. Гэхдээ тэрнээс өмнө би үргэлж нөгөө юу яадаг вэ? Өөрөөсөө асуудаг вэ? Юу вэ гэдэм болоо Монголд гэж. Айгүй олон зүйл байдаг. Гэхдээ ашиглах боломжийг хин нэгэн зориулж хийх хэрэгтэй байсан байхгүй тий. 2018 оны 12 сарын 22-ны өдөр хамгийн урт шөнө болдог өдөр 20 найзыгаа урьсан л та. Тэгээд суулгаж агаад 2 цаг ярьж өгсөн. За надад нэг ийм галзуу санаа байна. Энэ төслийг ингээд ярьж эхэлсэн цаг мөчөөс эхлээд ерөөсөө энэ бол одоо Монгол улсын хувьд те Монгол залуу хүмүүсийн хувьд Монгол иргэний хувьд яаж одоо Монгол улсаа одоогийн байгаа байдлаас нь илүү өсрөнгөө хөгжилтэй тийм орн болгож чадах вэ гэдэг асуултын гол хариулт нь энэ байгаа юм шүү гэдэг итгэл үнэмшил надад төрсэн байгаа. Энэ санаачлагч Эрдэнэболдтой уулзаад 10 минутын дотор сонсоод за би ерөөсөө энэ төсөлд орлоо ерөөсөө цэвэрлэгч нь байсан ч хамаахгүй юу нь байсан ч хамаахгүй би орыг гэсэн бохгүй. Манай бэлгүүнгийн архитектор надад 4 сарын сүүлээр ингээ уулзсан чинь надад айгуугаа санал тавьсахгүй юм Марсын архитектор байгаа чи ингээ орох уу ийм төсөл ингээ явж байгаа. Би ерөөсөө ингээ юу юм мэдгүй. За би ерөөсөө орно гэл ингээл орцсон. Одоогоор бид нар бол 200 гаруй залуучууд одоо манай энэ Марс төслийн эргэн тойронд ажиллаж байна. Гадны бас ийм одоо зөвлөхүүдийг тэ төсөлтөд татаа оролцуулах ажлуудыг ч бас хийсэн байгаа. Эхлээд энэ төслийн санааг хин нэгэн хүн 100% ганцаараа гаргачаад бага бүрдүүлэхээс илүүтэйгээр миний зарчим юу байсан бэхлээрээ өөрийнхөө чадахгүй зүйлүүдийг өөрөөсөө илүү чадвартай хүмүүсийг цуглуулад тэр хүмүүсийн хамтын оюун санаа уурах тарихаар энэ төслөө иж бүрэн концепцийн төвшөнд гаргаж ирэх нь бол миний хамгийн том зорилго байсан байхгүй. Тэм учраас бол бизнесийн туршлагатай, санхүүгийн одоо чиглэлээр туршлагатай маш олон төрлийн хүмүүс. Дээрээс нь ялангуяа энэ сансрын технологийн шинжлэх ухааны туршлагатай ийм хүмүүс санал тавьж баг болсон. Харин тэртээ 90 жилийн өмнө өөрийнхөө төдийгүй хүн төрөлхтний мөрөөдлийг шингэн ангараг гаригийн талаар бичиж байсан найрагчийг та бүхэндээ сануулмаар байна. Холих газраас гялалзан харагдах өнгөт одоо хязгааргүй октор гуйн дунд зугаалсан олон улаан очоо нарт ертөнцийн дотор сууга Марс одоо манай хүн төрлөختөн чамтай танилцахыг хэдийнээс хүсв. Алтан сайхан биеийн дээр чинь ямар хүн эрдэнэ оршин уул ус цэцэг мод чинь юугаар бүтсэн бэ? Манай ертөнц шиг янз янзын юм холилдон байна уу үгүй юу? Нийгэм журмын байдал чам дээр тогтсон уу үгүй юу? Одоо чиний тэндээс энэхүү дэлхий ямар өнгөтэй үзэгдэнэм? Орчлон ертөнц гэдгийг чи мэднэ үү үгүй юу? За энэ бол Нацаг дөржи асуусан асуултын хариу. Уул ус цэцэг навч чинь юугаар бүтсэн юм бэ гингүүд энэ бол ферм 2O3 гэдэг нэртэй шороо. Марс гаригийн шороо. 1997 оны 7 сарын 4-нд Марс гариг дээр Сожорнор гэж 10 кг 600 г жинтэй робот анх газардажсанаас хойш 23 жил өнгөрсөн байна. Марсаас ямар нэгэн сампл буюу дээж ирээгүй.
Тэ? Тэгвэл Марсын бүх томьёонуудыг нь хүн төрөлхтөнд цуглуулсан байна. Тэгээд энийг Японд Токиогийн их сургууль химэл аргаар гаргаж авсан. 99.99% сорцоор яг Марсын шороотой ижилхэн. Материалын хувьд шүү дээ, тийм ээ. Яг л ийм байгаа байхгүй манай говийн шороотой ижилхэн. Одоо Марс ван гэдэг нэг төсөл явсан. Тэр нь Марс явах гэж байгаа хүмүүсийг ингээ бүртгээд хідэн хүн зүүн one way ticket одоо юу нэг Марс руу яваад буцаж ирэхгүй гэж байгаа байхгүй. Тэр чинь бүр амиа хорлолтой адилхан гэсэн үг шүү дээ. Марс яваад буцаж ирэхгүй. Гэхдээ та ингээ бүртгүүлээд Марс явах сонирхолтой өнөө гээ бүртгүүлийг авахд 202,000 хүн бүртгүүлж байгаа. Гэтэл энэ чинь айгүй үнэтэй. Тэгэхээр энэ том одоо аялжуулсан салбарт бид нар бас тийм ээ оролцох боломж. Ялангуяа сансрын аялал жуулчлал. Мэдээж эргэлтлийг одоо 100 км-ийн дээрээс харах ч юм уу 400 км-ийн насаас харах. Сансарт хэд хоног амьдрах гэл. Одоо хөтөлбөрөд гарчаад явж байгаа шүү дээ. Сансрын эдийн засаг 2.7 триллион доллараар яригдж 200 гаруй сая хүмүүс энэ салбартай холбоотой сонирхолтой байх төлөвтэй байна. Тийм болохоор энэ төсөл ч юм уу энэ төсөлтэй ойролцоо ийм төслүүд бол Монгол улсын ирээдүй юм аа. Энэ төсөл хэрвээ яг full time буюу бүрэн утгаараа хэрэгжихэд бол жилдээ Монгол улсын төсвийг даблдах хэмжээний буюу бүтэн нугарах хэмжээний 20 гаруй тэрбум долларын орлогыг оруулах боломжтой. Гэхдээ энэ дэлхийд дээрх энэ төрлийн зах зээлийн 1%, 0.5%-ийг л бид татахад тийм боломж байгаа. Тэгэхээр түрүүнд жишээ дурдлаа шүү дээ. Энэ 2 сая жуулчин авчрах бол сансрын Марсын асуудал биш тийм ээ. Энэ зүгээр бидний хажууд байгаа асуудал байхгүй. Түрүү энд байгаа улс оронтой жишээд үзэхээр хамгийн чухал нь энэ Марс төслийг эргэн тойрон хөгжүүлээд ирэхэд бол тэр 1-2 сая жуулчны асуудал бол ерөөсөө асуудал биш. Тэр 1-2 сая жуулчны орлогыг мөнгөн дүнд хөрвүүлвэл мэдээж хэрэг бидний хүсэн хүлээж байгаа өрөөдөж байгаа тоо гарна л да. Эдийн засаг 2 дахин өсөхөд бол энүүхэнд байх. Энэ төсөл нь бол ирээдүйд яах нь хүн төлөвлөлтөнд хэрэгтэй юм байна. Эдийн засгийн утгаараа энэ улс оронд хэрэгтэй юм байна. Хувь хүний утгаараа ийм төсөлд би цаг хугацаа, хөлс хүчээ зориулах юм бол зөв юм байна гэдэг энэ зүйл байхгүй юу? Логик. Яг тэгвэл логикт үнэн оршиж идэг байхгүй юу? Тэгэхээр шинжлэх ухаан бол хамгийн том логикийн орчин орон зай. Сансрын технологийн хэрэглээ. Сансрын өндөр технологиг бид өдөр тутмын амьдралдаа нэвтрүүлсээр байна. Америкийн дафра агентлаг сансар судлалын зорилгоор анхны арпанет сүлжээг нээсэн нь орчин цагийн интернет сүлжээний эхлэл тавигдсан юм а. Бидний өнөөдрийн амьдралын салшгүй нэг хэсэг болсон өөрийн телефон, GPS, кабелийн телевиз зэрэг технологийн дэвшлүүд бүгд сансрын технологийн нээлтүүдийн үр дүн юм а. Сансар огторгуул судалгаанд бол улс үндэстэн ганцаараа оролцохоос илүү маш их хамтын ажиллагаатай оролцдог. За тэгээд хамгийн гол нь манай одоо хамгийн сүүлийн олон улсын сансрын станцтай манай Монгол бас холбогдсон байгаа. Тэгээд Монголын анхны хиймэл дагуул хөөрсөн та нар мэдж байгаа 2017 онд Мазала гэдэг нэртэй. За тэр сансрын хиймэл дагуул маань анхных тэгээд олон улсын сансрын станц дээр анх очиж 1 сар байрлаж агаад түүнээсээ олон улсын сансрын станцаасаа Японы одоо тийм салбар хэсгээс нь тойрог замд ингээ ороод жил 6 сар ажиллаад тэгээ хугацаанд дууссан байгаа. Марс гарагт очих нь хүн төрөлхтний ойрын зорилт болоод байна. Энэ зорилт руу бүгд тэмүүлж Марсыг хэрхэн эзэмших, тэнд хэрхэн дасан зохицох, аж төрөх, амьд үлдэж, өсөж хөгжих тухай онолууд бодит амьдрал руу шилжих түүхэн цаг үе ирээд байна. Шинжлэх ухааны ололт хөлт сүйрших боломжтой гариг гэдгийг багтаасан.
Харин дэлхий дээр Марс гарагтай байгалийн онцлог болон үзэгдэх орчны хувьд хамгийн ойролцоо нөхцөлтэй газрыг олж туршилт, хөгжүүлэлтийн бааз байгуулах ажлууд эхэллээ. Улмаар дэвшилт технологи болон хүний нөөцийн чадварын хөгжүүлэлтийг цогцоор хийсэн мэрэгжлийн ба сонирхогчдын төвүүд хосолсон технологийн бүс байгуулах нь хүндрэлтийн хувьд нэн чухал байна. Марсыг эзэмших туршилтын төслүүд. Марс гаригийг эзэмших ирээдүйн сансрын нисгэгчдийг бэлтгэх хэд хэдэн төслүүд зарим оронд хэрэгжиж байна. Исланд улс эрдэм шинжилгээний туршилтын лаборатори, Йордан улс кино зураг авалт, аялал жуулчлалын баазууд, Чили улс Марс дээр явагч машин механизмын туршилт, Арабын нэгдсэн Эмират улс иж бүрэн бэлтгэлийн орчин, Бүгд найрамдах Хятад ард улс өсвөр үеийнхэн зориулсан танин мэдхийн лаборатори, Оман улс хөдөлгөөнд жуулчлалын бааз зэрэг байгуулагдаад байна. За анх 2016 оны хавар Чибагийн технологийн сургууль бидэнд санал тавьсан. Тэгээ ямар санал байсан бэ гэхээр агарын бөмбөлөгийг Монголоос хөөргүүл ямар вэ гэж. Бид нэр сая нийслэлийн 380 жилийн огоор Акияматай хамтран агарын бөмбөлөгийг хөргөж ирсэн. Японы эрдэмтэн судлаач бид нэр яагаад Монголд агарын бөмбөлөг хөргөдөг вэ гэвэл Монголын хувьд бол агарын хилийн орон зай маш сэрэг. За онгоцны нэгтрэл багтай. За энэ Монголын газрын зураг энд байна. Тэгэхээр ийм сэрэг давуу тал нь Монголын бас нэгэн том давуу тал болдгоо. Илсэрхэг цөл ойрхон өнгөний хувьд ойролцоо ийм Монголд бол хэд хэдэн цөл цав газрууд. Ялангуяа өмнө говь, тэгээд говьалтай, баян онгорын уртлын алтай үр говьудад бол байгаа юм. Тэгээ энэ газруудыг бол одоо Марс вий төслийг бол яах вэ гэхээр дэлхийн хүн төрөлхтөнд сансар судлалтанд зориулж энийг бол бааз болгож ашиглуулъя. Сансар өгтргүүд нисэх нь хүн төрөлхтний бүхий л цаг үеийн мөрөөдөл байсан. Харин энэ мөрөөдөл биш бодит байдал болоод 60 жил болох гэж байна. Монголын анхны сансрын нисгэгч гүр архичаа Баатрийг хараад би ч гэсэн багтаа сансарт нисэх юмсан гэж мөрөөдөж өссөн л дөө. Гэхдээ энэ мөрөөдөлтөө нэг алхам ч гэсэн ойртоо та бүхний өмнө сансрын нисгэгчийн хувцастаа зогсож байна. За манай залуучууд энэ Марс бие төсөл хэрэгжүүлэх гээд шармаал гаргаад ажиллаж байгаа юм аа. Би энийг үл дэмжих ёстой гэж боддог юм. Сансрын судалгаа хэдийгээр эдийн засгийн хүчтэй чадалтай улс орн байлаа ч гэсэн техник технологийн өндөр түвшинд хүрсэн байлаа ч гэсэн альва улс сансрын том судалгааг ганцаараа бие даагаад явуулахад бэрхшээлтэй байдаг. Энэ ч утгаараа дэлхийн улс орнууд судалгааны салбарт нэгдэж хамтарч ажиллаж байна гэж хэлж болно. Тэрний нэг том жишээ бол одоо сансрын тойрог замд ажиллаж байгаа олон улсын сансрын станц байна. Энэ станц дээр дэлхийн хөгжимгүй орнууд өөр өөрсдийнхөө модулыг босгож бий болгож судалгааны ажлаа хамтарч явуулж байгаа юм аа. Тэгэд энэ жишгээр бас ажиллаач гэж би залуучуудаа хүсэж байгаа юм. Эдгээр Монгол орны байгаль цагуурны нөхцөл байдал ямар нэгэн талаараа Марс гарагийн гадаргуутай ядаж одоо гадна төрөх байдлаараа ойролцоо байлаа ч гэсэн энэ бол яг одоо Марс гараг биш ээ. Тийм учраас энд хийгдэх ажлууд, энд үзүүлэх үзүүлбэрүүд, энд хийх тасгал сургуулиуд бол ихээхэн онцлогтой байх ёстой. Энэ онцлогийг гаргаж ирэхийн тулд сансар судлалын салбарт амжилт олж байгаа улс орнуудтай бид хамтарч тэдний зөвлөмж, туршлагыг амьдралд авч хэрэгжүүлэх ёстой юм. Дэлхийн олон орнууд энэ Марс гаригийг судлах, Марс гариг дээрх одоо Марс гаригийг эзэмших хөгжүүлэлтийг хийж явуулж байгаа. За энэ явуулж байгаа орнуудын хувьд одоо хэлэхэд бид одоо бүгд буюу гадаад дотоодын одоо ижил чиглэлтэй судлаач нар, за технократуудад бол
Монголын говийн бүс нутаг бол одоо Марсын судалгаанд маш үнэтэй хувь нэмэр орно. Мөн дээрээс нь одоо Марс гаригийг судалж байгаа хүмүүст Монголын одоо агаарын хилийн сэрэг байдал нь Марсын судалгаанд бас үнэтэй хувь нэмэр оруулнаа. Марсын тухай ингээд ярингуй зарим хүмүүс гэдэг шүү дээ. Чи модон жорлонгоос шийдэж чадаагүй гэж Марс ирээд тэнхтэй байх юм гэдэг байхгүй юу? Тэгмэд би хэлдэг. Энтхэг улс хятадтай хүн амаараа өрсөлдөж байна. 850 сая модон жорлонтой гэхдээ сарлуу хөргөх, хүн хөргөх чандраа хөтөлбөрөөр эхлүүлж байгаа шүү. Тийм учраас бол ингээд хин нэгэн хүмүүсийн магадгүй тэр хурцлж байгаа, мохогч байгаа, эсвэл шүүмжилж байгаа, доош нь хийж байгаа үгэнд ерөөсөө шантарч болохгүй гэсэн зарчимтай. Бид нар ч гэсэн баг дотор хатууд ирээгээ боддог л доо. Бидний хамгийн том асуудал нь өөрсөнд итгэхгүй байгаа байдал байхгүй. Ямар нэгэн том юм төсөөлнө, ямар нэгэн гоё юм хийн гэж мөрөөднө, тэрэндээ итгэдэггүй. Монголд ерөөсө боломж байхгүй гэж боддог. Бид нар юм өөртөө итгэлтэй байх хэрэгтэй. Бид нар чинь энэ дэлхий дээр байгаа цөөхөн үндэстэн улс нэг байхгүй. Манайд одоо Америкаас байна, Оросоос байна, Бельгиэс, Норвегиос байна те. Олон зөвлөхүүд биш те энэ төсөл дээр ажиллаж байгаа эрдэмтэд байна. Япон, Арабын нэгдсэн Эмиратын Марс төслийн удирдагч Акияма өнгөрсөн жил шүү дээ. Арабын нэгдсэн Эмиратад манай төслийг танилцуулж өгсөн. Тэгээд Жаксагийн Японы бусад эрдэмтэд нь хэлж байгаа байхгүй. Одоо энийг үзгэл байх л та. Тэгээд монголчууд чадахгүй гэж. Тэгсэн чинь Акияма юу гэсэн гэж? Тэр чинь дэлхийг нэг удаа эзлээд үзсэн ард түмэн шүү дээ. Ийм хэмжээний юм мөрөөдөж ярих бол дэлхийг эзэлжсэн ард түмний хувьд бол асуудал биш шүү дээ гэж. Тэнгүүт нөгөө Япон эрдэмтэд нь болохоор бас ч тийм дээ. Энэ юу хэлээд байна? Бид өөрсдийгөө overestimate, илүү үнэлэх, underestimate, дутуу үнэлэх хэрэггүй. Бид яг л бодтой зүйлийг гарч ирж дэлхий дээрх технологийн талбарт тоглогчийн ширээн дээр итгэл өмчлөө суух цаг болсон. Тэгэхгүй одоо байгаа зовлон бэрхшээлээ яриад байх юм бол залуу нас дууслаа, ирч хүч барагдлаа шүү дээ. Тийм үстэй. Тийм учраас тийм ирч хүчтэй байх хэрэгтэй. Нэг ингээ айгүй гоё үг сонсчихсан тэр юу вэ гэхээр Монгол улс далаад гарцгууж сансарт гарцтай гэдэг үг. Энэ үг намайг айгүй юм ингээд passion болгож өгч өсөн байхгүй. Тийм урам зориг өгч нэрээ тийм шүү дээ. Бид нар ч гэсэн энэ дээр гар бие оролцох хэрэгтэй байна. Чадахгүй ч гэсэн үзэх хэрэгтэй байна, сулах хэрэгтэй байна. Гэт тийм талаас нь ингээ харуулж ирсэн л да. Манай юу Марс үе төсөл ингээд МИПАК гэдэг байгууллагад илсэн байгаа. Энэ юу вэ гэхээр энэ дэлхийн эрдэмтэд судлаач Марсыг сонирхдаг энэ байгууллагууд гэдэг бас хувь хүмүүс биш яг ингээд албан ёсны энэ орон орны Марс судлалын байгууллагууд нэгдээд энэ байгууллагыг үүсгэж байгаа. Тэгэд манайх бол тэрэн дээр албан ёсны гишүүн. Тэгээ энэ байгууллага нь юу судалдаг вэ гэхээр Марс дээр газар дах дээр тест, Марс дээр явах дээр роверийн тест, машины тест, Марсын дээр усны судалгаа, тэгээ Марс дээр яаж нэг цахилгаан гарах уу, тэгээд энэ яаж ургамлаа ургуулах хүнсний хоолт хичээлгээ энэ бүгдийг ингээд судалдаг байгууллага байгаа. Тэгээд энэ дээрээс шийдвэрүүдээ гаргаад тэгээд тэндээс гарсан шийдвэр нь одоо бидний энэ авж байгаа энэ материал их үүсрэх юм уу? Тэр дунд нь бас энэ МИПАК гэдэг байгууллага өөрөө энэ барилгыг судалж байгаа байхгүй. Марс дээр энэ барилгыг ямар байх вэ? Энэ судалгаануудыг бас айгүй хийх юм байлаа. Бид нар тэгээд энэ тэр судалгаанд нь оролцоод бидний энэ хийж байгаа энэ ажил тэр МИПАК байгууллагад бас дэмжлэг хэрэг болох хэрэгтэй. Бас бид нар бас энэ судалгааг хөгжүүлж гин гэсэн. Нөгөө талаараа бид нар МИПАК гэдэг байгууллагаас бас тэр барилгатай холбоотой бид мэдээллүүдийг авах. Тэгжээж бидний нөгөө цаг хэмнэгч юм тэр тал руугаа. 2019 оны 8 сарын 3-нд NASA-гийн администратор Джейм Брайнстанд манай төсөл албан ёсоор танилцуулагдсан. Уг төслийг болохоор манай төслийн дэд ерөнхийлөгч Үлзий хутаг хийж 5 минутын багтаан төслийг маш товчгүйгээр танилцуулсан. Энэхүү танилцуулгын үр дүндээс бид дэлхий дээрх Марс судлалын олон улсын байгууллагууд болох МИПАК, IMWG гэдэг хоёр байгууллага энэ гишүүн болох эхний зөрүү тавигдсан. Тэгэл NASA-тай уулзаад гараад ирэнгүүт NASA-д хэлж байгаа. Энэ танахтаа л уулзж байгаа ч чимээгүй байж гэж хэлэнгүүт NASA чинь диско аваачаад албан ёсныхоо жиргэн дээр Монголын удирдлагатай уулзлаа. Тэгсэн чинь Марсын аналог тавих гайхалтай боломжтой байна гэдэг NASA маань биднээс хөнгөн хөдлөж эхэлчихэж байгаа. Тэнгүүт л Оросын хэвлүүдээр бичсэн шүү дээ. Тэр нь NASA яач вэ? Тэ? Путин Монголд ирснээс 3 хоногийн дараа Оросын шинжилгээний академи ерөнхийлөгч нисэж ирсэн.
өөрөө физикч хүн танилцуулангууд вау. Энтгчүүд болохоор энэ нөгөө NASA-д танилцуулагдсан төсөл, бүхэнд танилцуулагдсан төсөл мөн гингүүд. Яг яасан ямар төсөл болоо та нар яриад байгаа. Хамтарч ажиллая л та. Дэмжиж л та. За, Mars for everyone тийм ээ. Марс би төслийн багийнхан маань таж махалд хурж ирсэн энтгтээ одоо маш том гэрээ хэлцээр ихлүүлэх гэж байна. За бид амжилттай явж байгаа, бидийг дэмжиж байгаа багийнханд хамгийн түрүүнд шинэ сэтгэлээсээ баярын мэнд хүргээд талархаж байна. Хайртай шүү гээд. Хайртай шүү. Энэ бол махлаас адис авчлаа. Бор оруулаа, бороо оруулаа Aquaman энэ. Aquaman. Манай Aquaman. Яасан бэ? Манай Ant-Man. Spider-Man. Spider-Man. Iron Man. Iron Man. And Superman. Ooh. Yeah, come on. Mars for everyone. And the image here. This is the image. We know in 2015 the Martian, the movie we watched, and actually this movie made in Jordan. The Jordan's lowest temperature is +16, which is in geophysically in landscape opportunity of Mongolia is far better than any kind of areas of the world. Том мега төсөл учраас хэдэн 5-10 жилээр яригдана. А гэхдээ л бид нэг юмыг бодох хэрэгтэй. Яг хоо хүнтэй хөлөг 35 он төгрөнө гэж байна, тий? NASA одоо топ 8 гүрний төлөвлөгөөр 35 он төгрөнө гэж байна. А тэгээ 2050 он гэхэд тэнд иргэншил, Марсын иргэншил үүснэ гэж. 2100 он гэхэд тэнд бүр self-sustainable city буюу дэлхийгээс үл хамааралтай өөрийгөө зохицуулах хот бий болоод 1 сая хүн тэнд амьдрна гэж. Гэхдээ энэ бол 35, 50, 70, 100 гэ одоогоос 15, 30, 50, 70 жилийн дараах үйл явдлын тухай яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бол энийг маш ойрхон авчрах боломжтой гэдэг утгаараа энэ бол их давуу талтай. Өнөөдөр энд итгэхгүй байгаа хүмүүс хэзээ нэгэн цагт итгэх цаг ирнэ. Өнөөдөр үүнийг үгүйсгэж байгаа хүмүүс хэзээ нэгэн цагт хүлээн зөвшөөрөх цаг ирнэ. А өнөөдөр үүнийг итгэсэн итгээгүй нь хамаахгүй хүмүүс монголчууд энэ төслийн үр шимээр элбэг хангалуун аз жаргалтай амьдрах тэр боломж бий болно. Гэхдээ зүгээр байхад нь аманд нь халуун будаа халбуудаж өгөх гэдэг зүйл биш. Үүний төлөө бүгдээрээ ирмэлцэх хэрэгтэй. Бүгдээрээ зорих хэрэгтэй. Бүгдээрээ тэмүүлэх хэрэгтэй. Бүгдээрээ тэмцэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хиймэл оюун ухаан оюун ухаан шингэсэн нэмэн үртгийг бий болгох энэ чиглэл бол дэлхийн ирээдүй гэж үзэж байгаа шүү дээ, тийм ээ. Нэмэн үнцийг бий болгох дээр энэ Марс төсөл бол эрс ийм хурдтай түлхэц өгөх боломжтой гэж ингэж надад бодогдож байгаа. Хизээ монголчууд өөрсдөө энэ тэнцүү гадныхантай дийл хийдэг болохгүй. Яг зэрэгцээд яг ижил тэнцүү гараанаас Америк 330 сая хүнтэй байх нь хамаахгүй. Бид нар 3.3 сая хүнтэй байх нь хамаахгүй. Окей? Өгшөө. Чамд А байгаа мó? Надад Б байна. Тэгвэл хэдүүлээ наадахж нийлүүлээд А, Б төсөл болгоё. Танайх ийм хувирт, манайх ийм хувирт нь. Гэхдээ эко ямар нэгэн аюулгүй байх хэвээр үр шимээ Монголын ард түмэнд болон танай ард түмэнд хүндрэлтэнд өгөх хэвээр шүү. Ингэж хэлж чадах ганцхан салбар нь өөрөө science technology field. Шинжлэх ухаан технологийн талбар. Ер нь дэлхийн хөгжингүй улс орнууд бол ойрын 10-15 жилийн дотор сансрын судалгаа тэр тусмаа Марс гарагийн судалгааны ажлыг бол улам эрчимтэй хийхэд төлөвлөж байх шиг байна. Энэ дэлхийн нийтэд өрнөж байгаа том ажилд монголчууд бид хог нэмрэн дуу хоолойгон оролцуулах ёстой гэж бодож би энэ үйл ажиллагааг дэмжиж байгаамаа. Манай залуучууд ч гэсэн ард түмнийхэн итгэл найдварыг алдалгүйгээр энэ ихэлсэн ажилдаа амжилттай хэрэгжүүлж зорьсон зорилтоо биелүүлнэ гэдэгт би итгэлтэй байгаа юм аа. Тэгээ энэ шороо бол жишээлбэл ийж гаргаж авах гэж айгүйх ажил өстэй. Тэ? Бодит байдал нийцүүлнэ гэдэг чинь ажил. Тэгэхээр бид нар энийг ингээ гаргаад авцсан байгаа. Тэр нь биднэрт дэлхийдээ жоохон грамм байгаа шүү дээ. Саран дээрээс нэг 70 хэдэн килограмм чулуу авчирсан байдаг шүү дээ. 78 килограмм чулуутэй. Тэ? Тэнгүүд Марсын шорооны сампл энд байна.
цаанаасаа нэг тийм генерац буюу нэг тийм том хүч яваад байгаа байхгүй. Энэ төсөл биелэх бүрэн боломжтой. Мэдээж эрсдэл байгаа. Бид эрсдлийг даван туулах гэсэн сэтгэл өнөшлөө.